Манайхаа би ингээд өглөө босоод байж байна. Тэгэд миний өнгөд өдрийн тэглэн бол байдаггүй. Тэгэд би дөнгөж өглөө сэрээ би юм энэ ор унтсан ингээд гэж муухай юм. Манай газар унтсан. Би анх удаага бичлэг хийж үзэж байна. Та нарын намайг амарсан дагаарай. Би анх удаа бичлэг хийж байгаа болохоор яаж хийдэг, яаж хийдэггүй мэддэггүй байсан. Одоо хийдэг болсон. Би одоо болохоор одоо ингээд 11:55 хүртэлж байна. Бүгд өнөөдөр ядраад тийм тэгээд ингээд хэвтэж байна. Та намайг танаа дагж хараад би аим баяртай байна. Та нартай яхта би нүр хамаг ингээд крушн мөршин хийх байхгүй. Тийм би та ингээд дараа ингээд парт 2 таа танад уулзтаа би ингээд юуныхаа будаг мод хийхгүй яагаад хувцсан мовцсон үнс яа заяа. Одоо л миний унтлахын хавцсан тэгээд байна. Тэгээд намайг дагаарай заяа. Ингээд би одоо ингээд суглаа мартсан байхгүй юу та. Тэгээд өнөөдөр өчтөрийн өчигдөр миний төрсөн болсон. Ирж. За ингээд байж агаа хариулж ихэд. Миний үсээ муухай болчих. Үүд бүгд гарын дээр манай агаа олон өглөө машинаар явсан. Тэгээд анаа болохоор анаа мэдгүй юм. Дэлгүүр тэр шинэ одоо энэ алхаад л юм шиг. Крем гудулааны 6 сарын өнөөдөр бол битэн байгаа би хараагүй нэг парт 2 дахь уулзалтаа хэлнэ. Энд хүмүүрээ бодно. Би анх удаа бичлэг хийж байгаа шүү. Та нэг гайхаарай та надад бичлэг хийж зэв бол надаас асууж болно шүү дээ. Би уг нь бол байранд байсан шүү. Тэгээд би зүгээр ингээд байрнаасаа ийм юунд ирсэн байна. Тэгээд одоо болохгүй би хайна маяна гадаад мадад юм гэхдээ би бас бичлэг хийнэ заяа. За тэгээд бүгдээрээ парт 2 тойгоо олцоо. Би танд нэг юм хэлье. Бүтээд дотроо би бас хотод очиж чамийн чихнээс хитэн. Тэг би чамийн дүүн ахгүй юу? Нагац дүүн. Тийм тэгээд босоод ивтээд нагааг харахгүй. What's in my bag? Тэгээд та нар маань парт ийм 2-ын 5 дээрээ очиад уулзаарай. Би чамийн дугаарыг рүү авахыг хүсвэл мэдлэг коммент бичээрэй. Парт 2 таа уулзаарай.